За бас сав та бүхэнд хэн зэмд үгүй. За крипто үрс ярилцлын дугаар бүгд бэлэн болсон байна. За энэ талаар юу байна да? За энэ талаар яг уу биткойнтай холбоотой сонирхолтой хэд хэдэн нийтлэл олж уншлаа. За эхнийх нь бол юм байсан. За биткойн бол all time highs бол 21 үе уналтаа байгаа ч гэсэн за эргэлтэн байгаа нийт биткойн 75 одоо хувь нь сүүлийн 6 сарын хувьд нь хугацаанд ерөөсө хөдлөөгүй байна гэж класнуудын мэдээг нь хэлсэн байна. За энэ нь бас хангалттай сайн мэдээ байж магадгүй. Яагаад гэвэл яг ингээд 75% биткойнээс ямар нэгэн ярьж байгаа хөдөлгөөнд альчаанд олцоогүй. А тэгээд дээрэс нь нэг айц ба шунлын гэсэн одоогийн байдлаар 39 буюу бас айцтай байна шүү дээ. Айцтай байгаа даа тий. Тэгэхдээ үнэн нь бол ер нь бол тийм айцтай байхаар үнэн биш байгаа даа шүү дээ. Тийм айн айц. Тий стил одоо бага байна даа. За тэгээд өөр нэг сайн мэдээ гэх юм бол дэлхийн говт ирмэлгэддэг тэтгэврийн сан. За энэ бол солонгосын тэтгэврийн сан байт юм байна. За тэгмүүд 34 сая доллараар макро стратежигийн хувьцааг бодлож авч байгаа юм байна л та. Тэгээд энэ ягаад сайн мэдээ вэ гэдэг нь биткойнд бол та ингээд тэтгэврийн сан шууд хөрөнгө болт хийж ирдэн л яг боломжгүй хэчнээн хитэй байгаа ч гэсэн. За гэхдээ макро стратежиор дамжуулаад ингээд ерөнхийдөө ингээд биткойн ирд төснөө гэдэг юм дээр ингээд шийдвэрлэ бат итгэлтэйгээр байгаа учраас үйлдэлүүд хийж эхэлж байна гэж ярьж байгаа. За макро стратежигийн хувьцаа бол угаасаа шууд тусаар биткойны хайштай холбогддог. За тэгээд тэтгэврийн сан гэдэг бол өөрөө байж болох хамгийн эртэл багтай мөртлөө өгөөжтэй юм ерхэт хөрөнгө оруулалт хийж явагдаг. А тэгэн гут эднийх ингэж хөрөнгө оруулалт шийдвэр гарч ийна гэдэг нүгээр ингээд айгүй том зүйл ээ гэж ярьж байгаа юм байна. За тэгэн гут өмнө солонгос төрхийн самбал ингээд эхлээд гурав дэх эмнэлттэй юм байна. Хоёрт бол Норвег, за нэгт нь бол гоо Японы хойд юм. За манай тэтгэврийн санчин бол одоо ингээд ямар нэгэн байдлаар төлсөн мөнгөөр бас ингээд хувьцаа хөрөнгө оруулалт хийгээд хүмүүсийн ирээдүйн тогт тэтгэврийн одоо мөнгөийг нөхсгөө байж гсэн шүү дээ. Манайх бол ихтэй юм хийдэггүй байх. Юу хийх юм бол доо. За манайч бол тэгэл өгч чадахгүй хэмжээнд л байгаа юм даа. Тийм, явж ирсэн ийм зүйл болсон байна. За тэгээд эдний тэрхэн сан болон 7 өнцлөгсөгч 777 тэрбум доллараар үнэлэгддэг юм байна. За нэгт орж байгаа Японы холонгууд шүү дээ. 1.5 тэрлон доллар гэж. Норвег 1.3 тэрлон байдаг юм байна. За тэгээд маш энэ гурван улсыг бол маш хөвшин улс гэж хэлж болохоор мэн тий. Явахгүй шүү хөвчүүд нь магадгүй. Гэхдээ бүгшээ хөгшин ус гэсэн үг шүү дээ. Маш хэмжээний мөнгө ингээд хөнтлүүлээд гэсэн шүү дээ. Тэгээд тийм мөнгө өсгөөд байгаа. Тэдний чинь нэгээр их олон хөгшин байна гэсэн юм шүү. Үгүй шүү дээ. Үгүй ээ. Тэтгэврийн сан тэтгэврийн сан бол ингээд цуглаалал яваад байгаа шүү дээ. Зарим тэтгэврийн сан магадгүй тэтгэврт гарч амжаагүй насварч үнэ таа ичээж магадгүй. За тэгээд Microsoft бол 24 онд бол одоо ингээд онгоцноос хойш 92.5% өсөлттэй хувьцаа нь бол үзүүлсэн байгаа даа. За тэгээд Microsoft гэдэг компанид 226,500 биткойн буюу одоо 13 тэрбум долларын эцэгчний биткойныг бол долларын аншаар хадгалж байгаа юм байна. За гэхдээ нөгөө талд нь гарч байгаа эрсдэлтэй мэдээ юу вэ нэ гэдгээр за crypto quant гэдэг газрыг хар шүү. Ерхэтэй бол ингээд сар болгон биткойны үйлүүд ингээд багцсан 3 багцсан 3 байна төсөө явж байгаа юм байна та. Баян баг хэмжээс мөнгө биткойн яваад одоо бол ингээд багц нь бол дүнч 1% өсөө явж байгаа. Сар. За нөгөө нэг сая all time high хийх үед бол ингээд сар болгон ингээд 6% нэмчихсэн гэж байгаа. Тэмүүт одоо ингээд багцсан ингээд хэд цоцоорлох одоо цоцоорлох энэ явц нь ингээд багасаад ирж байна гэдэг нь өөр ингээд бэвш шүүж магадгүй нэг талаараа хөдөлгөн очиж магадгүй гэдэг зүйл бас ярьж байгаа юм байна. За гэхдээ одоо бол нөгөө нэг яг токен дата гарах юм бол дөрөвдүгээр төлөв очиж байгаа. За дөрөвдүгээр төлөв биткойны үнэ хэзээч цогсон байдгүй. За тэр тусмаа бүрэл өрсөлдөлттэй байдаг. Тэр нь бол 8 9 сар бол жоохон уналт та. Тэгээд 10 11 12 сар бол яг токен дата гарах юм бол тэр мөнхийн өсөлттэй байдаг юм. Дунджаар бол нэг өсөлттэй гарч ирдэг юм байна. Тэр нь болохоор жил болгоны энэ 3 сард л өсдөг гэсэн үг л биш. Яг зарим жилд нуусан. Тэгтээ дийлэнх жилүүд нь бол өсөлттэй үнэтэй байсан юм байна. Тэгээд 16 оны оо хаалган гэсэн жилд чинь бол нэгдүгээр Q4 буюу дөрөвдүгээр хэлэлд бол 58% өсөлтөлжсэн. 20 онд болонгууд Q4 дээр Q4 гэдэг одоо дөрөвдүгээр хэлэлд гэж байгаа шүү. 168% өсөлтийг үзүүлжсэн юм байна. За тэгээд биткойнын хаалгын болсноос хойш одоо 123 өдөр өнгөрчөөд байгаа юм байна. Яг тэгэн гот биткойн ч одоо хаалгын хонс хэдүүдийн дараа пик дээр очдөг лээ. Тэр бас нэг юм сонирхолтой юм байна. Ингээд 200 өдрийн дараа манай гэсэн юм байгаад байгаа. Тэгэхээр тэр нь бас дөрөвдөөрөл дээр давтж байгаа учраас ер нь тэгээд ингээд марктаараа за одоо л өсөн шүү гэдэг ингээд яг ингээд хүлээлттэй байгаад байна тийм. Олон гарах мэтгэв. Дөрөвдөөрөлөө бас том зүйл ерөөдч сонгол болж байгаа. Камала гарах уу Трамп гарах уу гэдэг дээр нэлээд бас үзэтэй юм болоод багш. Ер нь яг Telegram юм. Twitter ерөнхийд харах юм бол яг зарим крипто сонигддаг хүмүүсийн дата судалгаа ч юм уу тийм харахад бол Трамп бол нэг 50% нь бол эд гарна гэсэн магадлал байгаад байгаа болов уу. Бас нөгөө бас олон судалгааны байгууллага харахад бас Камала зарим үед нь илүү хараад байгаа үе байгаад байгаа юм л. Тэгэхээр
Яг хэн гарах вэ? Хэрэв Трамп гарах юм бол мэдээж нөгөө нэг дөрөв дөрөв үлрэлтээ бас өсөлттэй байдаг гэдэг энэ маань бас батлагдаж магадгүй. Тийм, ерөөхд крипто ерхийлж болно гэж яриад байгаа шүү дээ. За тэгээд ерөөхд түүхэн дата гарах юм бол дөрөв дөрөв үлрэлт өсөх өснө гэдэг магадлал нь угсаа 73% боيو юм тийм айгүй өндөр байгаа юм байна. За тэгээд энэ хооронд Tron meme coin plan Sunpop гэдэг газар одоо meme coin гаргадаг платформ гэх юм уу энэ дээр гарч байгаа meme coin-уд ингээд айгүй халаад байгаа юм шиг байгаа юм. Ер нь бол ингээд нэг үдэртэл ингээд хэд мянган биткойн юу meme coin гараад 1.8 болж удаа ч юм уу. Тэгээд энэ дээр нөгөө нэг трейдерүүд одоо нэг 15 долларыг 150 мянга болгох гэдэг ч юм уу. Тим бүдийн хүмүүс айгүй их гарч байгаа. На гэхдээ энэ дээр бол юу надаа шүү гэнэ. Аа шүү 15-аар гэм байх. Энийг бол зүгээр хажуунаас нь хөдөлгөөс нь харж ирсэн дээр одоо яг ишээ орж мөнгө төрөхийг дэмжих гэж байгаа. Тэгвэл аль нь өсөх вэ гэдэг дээр айгүй хэцүү. За тийм ээ тийшээ 15 доллар хэмээс санагдаад байвал яг энэ доороо тансруу нашаа олчрээ 15 доллар. Тэг өөр нэг бүтлгүй meme coin авсан шүү дээ. Тэг өөр нэг нэг shot бүтлгүй meme coin авчлаа гэж бодоорой. Тэрийн хавь бүтэд donation алгад авчна. Тэгэд хятад нэг Sun Wukong гэдэг нэг тоглоом нээлттэй хийгээд тэгээд Steam дээр ranker 2-т тавьдсан шүү дээ. Тийм сая нэлийн бас хэдэн сая ч тоглосон гэлээ дээ. 2 сая гарсан байсан болоо. За би мэдээлэлээсээ санахгүй юм шивсэн. Би дуусгацсан шүү дээ. Тийм солиотой тоглолтог. PUBG 3 саяар нэгчихсэн. 3.1 саяар нэгчихсэн. Араас нь 2 сая гарантаар 2 сая нэлийн давалцсан байсан ба. 2-т орчихсон гэдэг гисэн. Тэрнтэй адилхан Sun Wukong гэдэг meme coin tron blockchain дээр бас явсан байна. За тэгээд энэ хооронд бас Binance Labs fund man чивэгсэнгүү corn гэж шинжлэлт бүрэн оруулсан шүүгээ зарлаа. За тэгээд corn airdrop болно гэсэн. Тэгэхээр airdrop-ын даалгавар байгаа. Юу танд цаг зав болон давхар нөгөө нэг илүү үеийн төсөлд шилжүүлэх депозитны одоо ethereum coin байгаа бол энэ airdrop даалгавар нь хийгээ байж бас зүгээр баг. За тэгээд бас нэг шинэ launch болох шиг боллоо тэ. Тий, docs гэд одоо энэ нөгөө нэг ton гэдэг coin ч өөрөнгө ингээд launch pool орцсон явж байгаа тий. Тэнгууд ton-ы араас нөгөө нэг ton-доос өөрлсөн meme coin-уд аягүй сайн яваал байналаа. Тэгээд docs гэдэг нь бас Telegram-ийн одоо meme coin л юм да. Meme coin байгаад байгаа. За тэгээд нэг plan гэдэг төсөл мэсэл бас явж байгаа. Тэгээд docs мань шууд launch pool дээр байрч байгаа. А нэрээ сониноос а docs нэгээр coin-о юу таагүй Telegram-аар гээд хэдий цуглуулсан бол Binance руу deposit хийсэн ихний 500k-ын энийг болчих юм бол 20,000 docs гэдэг coin-ыг шууд Binance-аас өгнө. Тэрнээс цааш хүмүүст нь 100,000 за тэгээд нэг 5-ийг буугаар явах юм билээ. Ямар ч байсан Binance руу deposit хийх юм бол ямар нэгэн deposit бонус. Тэгээд тэр нь бас тодорхой хэмжээний тооны лимиттэй юм лээ. Тэгээд 22 тэрбум docs гэдэг coin-ыг бол ингээд Binance-ийн deposit уншвал гэж хүмүүс тарааж өгөх юм билээ. За тэгээд өөр нь манайтай хамтсан нэг уншвал явж байгаа. Юу та Binance дээр манай линкээр шинэ аккаунт үүсгээд тэгээд $30 deposit байршуулаад spot юм уу future дээр арилжаа хийх юм бол ton coin-ыг уншвалыг Binance-ийн зүгээс өгөх юм билээ. За тэгээд манай өмнөх уншуулгын хүмүүс маань reward буюу одоо тэр нэг $5 уншуулга ерөөсөө авахгүй байх гэдэг зүйлийг нааш хэлсэн. Ер нь бол ингээд хүмүүс нь бол ингээд тодорцсон. Тэр хүмүүс чинь ингээд reward center-т нь ингээд claim хийж авахгүй юм шиг тийм мөнгө нөхцөн байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийг reward center-т л ороод $5 claim хий гэдэг нь хэлээч гэж надлаа хэлээд байгаа. Тэр манай доорх линк бүртгүүлжсэн хүмүүс байна. Бүгд зур Binance-ийн reward-ыг нь шалгаад үзээрэй те. Ямар нэгэн байдлаар өөрөө мэдгүйс шаал хангацсан байвал бас 5-10 долларын reward зүг байгаа маань тэрийг бас claim хийж мөнгө аваарэ. За тэгээд $5 авчих юм бол нүгэ 15 доллар гэж шүү дээ. 15,000 төгрөж шүү дээ. Аа тий. Тийг буцаад наашаа юм уу? Эргэх албад амдэр цай төлье. За ямар ч байсан тэр нөгөө нэг шинэ аккаунт нэг гэж байгаа бол манаа нэг хэрэгжүүлснэ гэдэг. Тэгээд ton coin уншуулъя. Аваарэ. $30 deposit хийжлээ. Spot ч юм уу юугарч бай тэгтэл болол юм би. Болоо байгаад шүү. За ингээд миний хүрэх мэдээлэл юм хүрээд ерөөхдөө болсон. Одоо тэгээд 3-р үйлдэл тэгээд одоо зөндөө болсон. Coin-уд бол Airdrop X-тэй Initia, Tiber Chain тэгээ Кензаг бол зөвхөн ингэ насаараа хүлээж байна. Gombol байна тийм. Gombol бас нэлээд төгсөн юм шиг байгаад байгаа. Яагаад гэвэл тэгэхээр одоо ингэ Rafla зарлаа тэдэн G coin-удаа өгнө. Гэнтергээд одоо юмуд нь бас нэлээд явчихсан. Тэр нь бол одоо Airdrop X-тэй бас нэлээд бас жоохон хугацаа нэг хоошлоод тагцсан маань жоохон балгаад байна уу гэж хараад байгаа. Тэгээс нэг хэд хэдэн дугаарын өмнөх дугаар дэрэжсэн. Ийм их Airdrop coin-уудыг яг list хийх өдөр нь зарсан тохиолдолд юм хэрэг хамгийн ашигтай байна гэдэг дата судалгаа штэ. Тэгэхээр та бүхэн ямар нэгэн байдлаар Airdrop coin авч байгаа бол эн судалгааг үнэлэх юм бол мэдээж шууд лист хийх үед мэдээж зарах хөдөлгөөн хийх юм бол мэдээж хамгийн өндөр ашигтай байна гэж таацаа гарсан тий. Тэгээ магадгүй гэхдээ зар сарах хүн таньд дур зарахгүй байснаар илүү урт хугацаанд бүрш их ашиглаж магадгүй тий. Тэр тэрийг бол өөртөө шийдвэрээ гаргаанаас. За тэгээ та бүхэн крипто дээр арилжаа хэрвэл Binance-ийг сонгоорой. 20% хөнгөлт ахуулагчтай ба шинтглээсэ. За мөн Forex сонгож байгаа бол MFT болон XM гэсэн брокертэй хамтарч ажиллаж байгаа. XM дээр та шинээр бүртгэл үүсгэх юм бол эхний $30 бонусыг бол шууд танд өгөн таг хуча өсөх юм бол ашигтай аваа бүхэлд намнаа гэсэн.
За мөн мот дээр ямар уншил явж байгаа хэрэг. За би энд зургаар нь оруулчих. Манай доорх линкээ бүртгүүлсэн хүмүүс. За нэг лотны хэмжээгээр ревардууд байгаа. За 5 лот байх юм бол 5 лотын арилжаад тул хийж чадах юм бол трейдер хэмээ e-trader гэсэн номны эзэн болж байгаа. За түүнээс дэш лотор арилжаа хийх юм бол MacBook, за iPhone ч гэдэг юм уу тиймэрхүү ревардууд байгаа. За мөн мот фонд дээр хэрвээ та фондын данс аваад өөрийнх нь дансаар фондын дансаар арилжаа юм бол CV10 гэсэн кодыг ашиглаад ямар ч фонднаас 10 хүртэлх хувийн хөнгөлтийн боломжтой байна шүү. За ингээд нөгөө нэг 15 доллараар мартав. Аа тэгээ дуусаа шахах тий. За ингээд Twinkle анализ юм бол байгаа шүү дарцгаа. За. За сайн байцгаана уу? За тэгэхээр хэдүүлээ сая халвангаас хош биткойн хизээ өсөлттэй хөдөлгөн орж ирдэг вэ гэдэг талаараа мэдээний зүйл дээр бол ярилаа. За тэгэхээр хэдүүлээ халванг хизээ хизээ болж исэн. За түүнээс шизээ яг биткойн маань өсөж исэн байх гэсэн зүйл тохиолын нэг харах гээд үзье. За эхний халванг бол за мэдээж ерөөхдөө бол ахтар хүмүүсийн мэдлийн мэдээлэл бол бага байсан баг. За хоёр дахь хаалвангаас хойш ерөнхийдөө бол ингэ харах юм бол хаалванг болсноос хойш цаана 200 өдрийн дараагаар ханш итгэвч итгэвчээд за шинэ авалтай хай боо нөлөө өсөлтөд орж ижсэн. За түүнээс хойш bear market үргэлжлээд за энд дахиад 3 дахь хаалванг болсон. За 3 дахь хаалванг бол харцсангуу 2 дахь хаалвангаа бодоод харцсангуу бас богино хугацаанд за хүлээлттэй байдалтай. За 150 орчим хоногийн та нэг 110 хоногийн хугацаанд хэсэг өсөлттэй байж уналтай үлгэн байж байгаад за огсон өсөлттэй үлгэн бол орж ирсэн юм байна те. За дараагийн халунг бол одоо энэ дөрөлт халунг. Буюу сая бидний бас бөөндө нэг гэрч болсон халунг байна те. За энэ халунгаас хойшоо ерхэд одоогийн байдлаар бол нэг 119 өдөр бол 120 өдөр бол ерхэд бол өнгөрчихсэн байгаа байна. За тэгэхээр ерхэд бол одоо зүү тохиолоор үзэх юм бол за нэг 100-200 хоногийн дотор биткойн бол огцом том өсөлттэй үлгэн орж ирдгийг гэсэн тооцоо байгаа бол одоо хэдүүлэнд нь юу хэрэгтэй вэ гэхээр нэг өсөлт хэрэгтэй байна. Энэ өсөлт ч юм уу те. Импус correction импус аа гэх юм бол. За ингээд халвангаар за барагцаа аваад ингээд өсөлттэй үлгэн орж ирэх бол иймэрхүү дүр зураг харагдчихна. За одоо харин хэдүүлээ сэрэн дээр илүү биткойн хэр явж байна вэ? За энэ сэрийг хэдүүлэл бол нэлээ юм бас эртнээс зураад эн сирентер бол ханшиг бол нүлээ багтаад гоё явж байна гэдэг дээр бол нүлээдгүй их ярилцсан. За тэгэхээр сирен дээр одоо яг юу болж байна вэ гэхээр. За ямар ч байсан ханш сирентераас ерөөсө гарахгүй байгаа. За доошоо нэг фейк аут болсон. За нэг том цогроо арах юм бол энэ дээр зүү татаа дээрээ кэнч нь бас хаагдсан байх жишээтэй. Тэгэхээр энэ SP1 line бол маш сайн ажиллаж байна. За дээшээ арах юм бол SP2 line болохоор бас л мөн дээрээ сайн ажиллаж байгаа. За одоогийн байдлаар яг биткойн маань за медиан лайн дээрээс ямар хариу үйлдэл авч ирсэн байна те. За ингээ харъвал шал тааз зүгэл янзын гой сольж ирсэн байна. Ингээ шал ингээ тааз. За ингээ тааз авсан байна. Одоо яг татаа тарвал нэг юу найлгач. Зэгэлээд. Зя татаа тарах юм бол нэг иймэрхүү таазан дээрээс хариу үйлдэл авсан байдалтай бол байна. Хой. Зайник цаажилч хөдлөхгүй юмс. За тэгэхээр одоо миний үди үлэж байгаа гэхээр энэ median line-аас дэшээс straight pullback хөдлөх орчих юм бол эндээс дэшигээ long арилж аа хиймээр байгаа. За яагаад long арилж аа хиймээр байгаа вэ? Гэвэл за энд нэг юм их үү? Bearish pattern нь бол цэвэрхэн үүсцэн. За тэгтээ бас энд нэг юм их үү? Цэвэрхэн bullish pattern үүсэт дэш стэрсэн байна. Тэгэхээр одоо миний хувьд бол дэшээ хараад байгаа. Яагаад дэшээ хараад байгаа вэ гэхээр за USD dominance тага уяад байгаа. За USD dominance-ыг харах юм бол за маш дайжгүй доош стэр магадaltaй. А bearish pattern байгаа. За юуны одоо яг шалан дээр чичээд ингээд хариу үйлдэл аваад байж байна. За энэ маань хэрвээ доош стэрчих юм бол Bitcoin нөгөө саний медиан лайна дэшиг стрэт гараад ирнэ гэсэн. Тэгэхээр одоо л энийг доошоо унгаах сонирхолтой бол байна. Тэгэхээр энэ сэрүүл тавьсан байгаа. За энэ доош унжина гэсэн мэдээллийг надад өгөх юм бол би ерөөхдөө биткойн дээр дэшигэ лонг арилжаанд орон зат ихтэй. Кэндлиг бол хэдүүлээ харна уу. Зөндөө энэ дээр одоо шинэ фейк аут хөтлөн энд орж ирсэн шүү дээ. Тэгэхээр фейк аут хөтлөнийг ерөөхдөө хөвчлэн 4 цаг маг дээр илүүтэйгээр харуул дайжгүй гэж хараад байна. Тэгэхээр 4 цагийн кэндлиг ерөөхдөө харж агаад 15 минут дээр доош стэрч болно. За тэгвэл 4 цаг дээр кэндлийн би
энэ батарейныхаа доор хаагдчих чадах юм бол доош үнэлтийн үйл орж ирэх нэ гэж бодох нэ. Тэгэхээр ерөнхийдөө бол биткойн дээр лонг арилж хийх боталтай бол байгаа. За мөн тоотлоо хоёр дээр сонирхолтой зүйл ажилласан. Тоотлоо хоёр дээр хэдүүлгийн нэг 2 3 7 нэг дугаар дээр ажилласан хөдөлгөөн бол ороод ирчихсэн. За дэжгүй correction хөдөлгөөн ороод ирвэл дэшээс төрөх юм бол за батарейныхаа дэшийг хүрэх боломжтой байна гэдэг энэ тамгийн үйл гарч ирсэн. За энэ тамгийн дагуу бол явж байна. Тэгэхээр бас нэг зүйл ажиглагдаад байгаа нь. За энэ лонд төрөхд бас нэлээд өсөлттэй байсан зүйлүүд нь юу вэ гэхээр альткойнууд бол нэлээд өсөлттэй байгаад байгаа. Тэгэхээр альткойнууд альткойн сизон ирж байна удаа гэдэг юм их бодол бас төрөөд байгаа. За дээр нас нөгөө нэг за Q3 бол ингээд дуусчихээн. За Q4 бол мэтэж өсөлтийн сар байдаг аа. Өсөлтийн үлрэл байдаг учраас ихэд энэ Q4-д бол нэлээд альткойнууд бас нэлээд сайн өсч магадгүй гэсэн тохиол байна. Гэхдээ тотал 2 маань дээшээгээ яваад энэ том bullish pattern дээр шистэрчих юм бол за мэдээж альткойнд бол маш сайн өсөлтийн хөлгөн бол орж ирэх болов уу гэсэн бодолтой бол байгаа. За Ethereum дээр хэдүүлгийн хүлээлт бол стил байсаар би бол Ethereum дээр бас арилжаа хийхгүй байгаа. Ерөнхийдөө хүлээгээд байгаа. За ихэд бол яг энэ ярьжсэн зүйл энэ дээр ингээд стил байсаар байна. Хоёр доош шистэр магадлалтай pattern гэдэг цэвэрхэн цэвэрхэн үүсэт яваад байгаа. Энэс дээшээгээ том bullish pattern-да буцаж орж ирээд шалт хааз болоод байгаа энэ сайхан зооныхон дээр гарч ирээд pullback хөлгөн ороод ирэх юм бол эндээс хайр нь гоё лонг ярьж чаа хийя гэсэн бодолтой бол байгаа. За энэ хүлээлт маань бол удаа ингэдэ маш удаан үргэлжилж байна да. Марийн авис ирсэн баха. Тэгэхээр нэг 17 баг 20 орчим хоногийн хугацаанд хүлээлтийн байдалтай бол байна. Зя. Bitcoin дээр long хараад байгаа. За энэ bullish pattern маань бас нэг иймэрхүү байдалтай байгаа. Тэгээд яг энэ цэвэрхэн дээр яагаад энэ long арилжаа хийгээгүй вэ гэвэл энэ дээр бас нэг юм bearish pattern үүсэж байгаа нь жоохон эргэлзээ төрүүлээд эндээс л яг арилжааны оролтыг бол хийж чадахгүй байгаа даа. Тэгэхээр USD dominance дээр ч гэсэн бас ялгаагүй нөгөө талаар нь харах юм бол эдгээр цэвэрхэн доошлогддог паттерн үүсчихсэн ч гэсэн за дотроо нэг юм дэш систем хаталтай паттерн үүссэн. За тэгэхээр одоо миний үгүй хүлээж байгаа гэхээр энэ паттерныг л доошлогдчих юм бол ерөөхдөө за лонг арилжаа хийя гэсэн бодолтой. За харин эсэргээрээ энэ маань доошлогдчихгүйгээр за эндээс ерөөхдөө price action аваад энд ингээ price action энэс доошлогдчихгүй байгаад ингээд яваад ингээд дэшээс төрчих юм бол харин биткойн дээр энэ маань доошоос төр таарна гэсэн. Тэгэхээр энийг харж агаад энэ стрэлтэн дээрээс нь доошо шорт арилж харж болж байна. За доошо шорт арилжаа хийвэл хаврт явах вэ гэж тооцоолвол за ихэд бол ихний таргет бол 55400 гэсэн таргет руу харж болж байна. За тэгвэл ингээд шал. За ингээд таац болж байна гэсэн. За ихэвчлэн ийм арилжааны боломжуудыг хүлээж байна. За шорт арилжаанд орвол батарейныхаа дээр стоп лоссыг байршуулж өгөөд TP-гээ. За эсвэл TP-гээ бүр доошо явуулаад том бүр буулж батарейныхаа шал руу харж болж байна. За хэд нэсэргээрээ одоо нөхцөлөд яаж бүртгэж шалтгаалаад хэдүүл арилжааны хаолтыг шиднэ гэсэн үг шүү дээ. За хэрвээ лонг арилжааны нөхцөл бүрдээ за USD dominance доошоогоо унаад энэ маань дэш стэрчих юм бол стрэд за стэрчих юм бол за стрүүлээд лонг арилжаа тэгээд энэ доошоо стэр магадлалтай батарейныхаа доор стоп лосс тавьшигод дэшээгээ TP-гээ том bullish батарейныхаа таазан дээр за эсвэл энэ том bullish батарей нь одоо ингэ дэш стэр нэг юм бол TP гэдэг шиг open явах боломжтой. Яагаад гэвэл хэдүүлэнд нь маш том хүлээлт байгаад байгаа нь. Энэ ерөөхдөө бол token data гарах юм бол маш том bullish pattern, маш том correction хөдөлгөөн бол орж иж байгаа мөлий биткойн дээр. Тэгэхээр хэдүүлгийн хүлээгээд байгаа зүйл бол нэг импульс хөдөлгөөн. Impulse, correction, impulse гэсэн ийм хөдөлгөөнийг бол миний хараад байгаа. Тэгэхээр энэ хөдөлгөөн ороод ирж магадгүй. Тэгэхээр ерөөхдөө дажгүй лонг арилжаа хийгээд тэр маань сайн явах юм бол аль болох би TP open явна.
TP тавихгүй дээ шиг явуулаад байна гэсэн үг. За тэгээд ийм TP тавиаг барьж хизээ. Ерхэд бол хаах боломжтой гэх юм бол ингээ түүхэн дата гарна те. За жишээ нь лонг арилж ан ингээд энэ боловчтой дэш зүйлд орцсон байвал TP open хийж байгаа. Хизээ хаах хаах боломжууд байна вэ гэхээр за ингээд higher high higher high higher high higher high higher high higher low хийж агаад index доошоо стэрдэгч юм уу те. Ингээд доов доошоо эвдээд байх үед нь TP-г хаагаад хаагаад scope яваад жив. За scope бол ингээд одоо энд нэг батарей нүсээд дэш стэрчлээ гэх юм бол батарейны доор тавилаа. За энэ ингээд баг цаг руу нь орж агаад жижигэн батарейд үсэх юм бол доор нь тавиад ингээд risk management хийгээд break even буюу ашигтай stop loss дэше шахаад шахаад тавиад аж болдог. За энэ хэрэг ийм маягаар явах бүрэн боломж байдаг. За тэгэхээр одоогийн байдлаар миний үлээлт бол яг ийм байна. Тэгэхээр энэ дугаар орж авах үед за биткойнын хавьд ер ихэд байж авах. Тэгэхээр 15 руу оролцсон нэг юмэрхүү юм өсч байгаа юм да. За тэгээ энэ ер ихэд ингээд шахагдаад аль тал руу гарах нь вэ гэдгийг нь ажиглая. Тэгэхээр энэ хэрэгтэй энэ хах сайн бүтэн сайн ер ихэд бол энэ манаа шахагдаад нэг тал руу гарчих واخ гэж хараад байна. Тэгэхээр а тав дахь хах сайн нэг арилжааны оролт бол хийх болов гэсэн бодлоо. Тэгээ энэ арилжааны оролтыг бол за яг одоо яг энд орж байна гарч байна гэдэг бол за инлогт бол Telegram-д бол яг хилээд явъя. За тэгээ бүгдээрээ харчаад за зарим дагаж орж магадгүй дагаж орох юм бол хамт алдвал хамт алдъя. За эсвэл миний эсрэг ороод ашигтай арилж бас болж байгаа. Тэгэхээр бүгд магадaltaй учраас арилах миний үг нь шууд 100 итгэлгүйгээр бас өөрөө шинжилгээ хийгээд тэрийгээ ажиглаад аль аль зүйл дээр нь санал нийлж аль зүйл дээр нь санал нийлэхгүй байна. Тэгээд бас мэдээж заавал дагаж ороор гэсэн зүйл биш. Тэгээд мэдээж өөрсдөө судалгаагаа хийгээд өөрсдөө риск менежмент хийгээд арилжаанд орсон дээр шүү. За саних зүйлээс нэг сургамжтай зүйл хэм бол за шорт арилжаанд орлоо гэхэд хэдүүлээ харах юм бол дандаа TP-нээс stop loss-осоо их хэмжээний TP авч аваад зөвхөн дандаа ийм 50-50 арилжаа хийхгүй ба. 50% алт магадлал 50% олох магадлал хийхгүй. Аль багыг алдаад ихийг олё гэсэн зорилготой. За лонг арилжаа хийсэн ч гэсэн багыг алдаад ихийг олох зорилготой. Тэгэхээр нэг stop loss авч болно, хоёрыг авч болно, гурыг авч болно. За гурван stop loss авлаа гэхэд дараагийн дөрөвт гарилжаа чинь хангалттай байх юм бол нөгөө гурийн хаалтгийн нөхөө дээр нэмээд нэмэгтэй гарах ийм бүрэн боломж байгаа учраас мөнгөний менежмент гэдэг зүйлийг сайн судлаад арилжаанд ороод гараад яваарэ гэсэн зөвлөгөөгмөр. За тэгэхээр ерөнхийд бол одоо ойлгосон те. За би энэ зургнуудыг зураглалуудыг Telegram дээр за ерөнхийд нь social юмнууд дээр оруулчихъя. Тэгээд дагаж зурх хүмүүс байвал за яг цаг мөрөд харж байгаа яг дагаад зураад за сэрвэлэгч гэсэн адилхан тавиад тэгээд ерөөдөө хараад яваад ач болно гэсэн үг. За арбитриум дээр бас нэг юмэрхүү том болж битэн байна гэдэг төрүүш нугаар дээр ярьжсэн. За энд нэг юмэрхүү болж битэн сэтрэлтэн дээр нэг арилжааны оролт хий гэж хаагаад. Ерөөдөө бол Ethereum дээр жоохон эргэлзээтэй байгаад байгаа учраас ерөөдөө бол арбитриум за ерөөдөө Ethereum layer 2 зүтүүд дээр бол арилжаа төдийлөн хийж чадахгүй байна. Ерөөдөө бол миний spot арилжаа бол энд дунджилагдаад ява учраас юм хэрэгтэй. Арбитриум жаалдагталтай байгаа за тэгээд дайжгүй болж батарна. Дэш системтэй явчих юм бол за магадгүй спот ороо тахиж нэмээд за дундаж ханша энд авчих юм уу те. За иймэрхүү бодлууд бол байгаа. За бусдаар бол айхтар альж яанай. Боломжууд бол нэг айхтар харагдахгүй ба. За BNB дээр харин сонирхолтой зүйл ажиллагдсан. За иймэрхүү доошоосч магадтай батарна үсэж байгаа. Дэш системтэй чиглэлийн хасрагс төрсэн. За мөн цахим орчинд юу яваад байгаа вэ гэхээр за CV сулдагч байгаа гэдэг энэ мэдээ бол нилээдгүй яваад байгаа. Гэхдээ яг альбан сорс яг альбиас мэдээний сайтуудаар яваагүй. За гэхдээ юм хэдэл бол 8 сарын эсвэл 9 сараас бол гарна гэдэг хугацаа бол байгаа. Тэгэхээр яг хизээ СЗ маань гарч ирэх нь үү? За СЗ гарч ирлээ гэдэг маань өөрөө бас нилээ. BNB-ийн хувьд л нилээд ажгүй сайн мэдээ болж магадгүй шарад байгаа учраас BNB дээр бол нилээ ажиглалтын байдалтай бол байна. За тэгээ сизим гэж гарлаа юм бол мэдээд аж үсэлтэй үлгэнд орж ирж магадгүй гэсэн бас хүлээлт бол байна. За ингээд ерөнхийдөө энэ 7 оногийн дугаараа дуусах хэтрхийн урт болчих шиг боллоо. Арилжааны оролтуудынхаа планыг бол хэдүүлээл бүүндөө ярилцчихлаа. Тэгэхээр дараагийн 7 оногт ямар план маань яг яаж явсан байна? За түүний дагуу яаж төлөвлөгөөнийхөө дагуу арилжааны оролт гаралтыг хийсэн бэ гэдэг талаар түгнээд ярилцаад явъя гэж.
За ингээ бүгдэнд нь арилжаа амжилт хүсье. Баярлалаа. Баяртай.